Энэ өрөө би та бүхэнтэй хуучин гэрээний 1-р хаад номын 12-р бүлгийн 25-аас 33 дугаар ишлэлийг хуваалцах гэсэн юм аа. Та бүхэн мэдээж Библиэд байгаа. Библиэд нэгэд 1-р хаад номын 12-р бүлгийн 25-аас 33 дугаар ишлэл. 1-р хаад номын 12-р бүлгийн 25-аас 33. За та бүхний би гаргасан гэж найдаж байгаа. Тэгээ би чангаар уншия. Яробоам Ефраимын уулархаг нутагт Шихемийг босгон барьж тэндээ амьдсан билээ. Тэндээс тэрээр нүүн Пенуэлийг босгон барив. Яробоам сэтгэлдээ одоо хаанчлал Давидын гэрийнхэнд дахин очихно. Хэрв энэ хүмүүс Иерусалим дэх эзний өргөөнд үргэл өргөхөөр явбал тэдний зүрх сэтгэл өөрсдийн эзэн буюу Юдагийн хаан Рехобоам руу иргэнэ. Тэд намайг алаад Юдагийн хаан Рехобоам очно гэж бодов. Хаан зөвлөлдөөд алтан тугал бүтээлээ. Тэрээр ард түмэндээ Иерусалим руу явах нь та нарт хэд хол юм. Израиля та нарыг Египт газраас гаргасан Бурхтаа харах тун гэв. Тэрээр нэгийг нь битэл байрлуулав. Нөгөөг нь даанд өгөв. Ард олон түмэнд нь мөрөгхөөр дааны хүртэл явж байсан тул энэ явдал нь нүгэл болов. Яробоам бас мөрөглийн өндөрлгүүдэд шүтээ босгож Левийн хүүгүүд бос янз бүрийн өөр хүмүүсийг тахилчдар болгожээ. Юдад хийдэг баяртай адил баярыг Яробоам 8 дугаар сарын 15-ны өдөр товолж тахилын ширээн дээр очдог байв. Тэрээр бүтээлтч үүнтэй адил үлдэж өөрийн хийсэн тоглооддаа тахиж байлаа. Мөн тэрээр өөрийн бий болгосон мөрөглийн өндөрлгүүдийн тахилч нарыг бүтээлд томилов. Хаан өөрийн дураар зохион тоглосон 8 дугаар сарын 15-ны өдөр бүтээлд босгосон тахилын ширээндээ очив. Тэрээр Израилийн хүүгүүдэд зориулж баяр зохион байгуулж тахилын ширээн дээр утлаг өргөхөөр гарчээ. Гүг амин гэж хэлэхэд бид бас заримдаа юун дээр амин гэж хаас бодох хэрэгтэй шүү. Яг нь ер нь бол эзний үг уншиж байгаа гэдэг ерөнхий утгаараа амин л та. А гэхдээ гарч байгаа түүх бол одоо Израилийн түүхэнд тохиосон маш тийм харамсалтай харанхуй үеийн түүхийг би энэ өрөө та бүхэнтэй уншижлаа. 2000-ад оны үед Эрдэнэтэд илгээлтийн конференц боллоо. Тэгээ номдогч гарч ирээд би гэсэн чинь амин гэлтсэн шүү дээ. Тэгээ заримдаа бид яг нэг олонхоо цугулсан үед бас яг хөөрөлт автнаа бас тийм ээ. Мэдээж сэтгэл одоо сайхан хөөрн одоо. Энэ бол Израилийн түүхэнд хамгийн одоо хар бараа өдрүүдийн нэг маш харамсалтай түүх. Израилийн төр үндсэндээ эхний 3 хааныхаа үед нэгдмэл байж чадсан. Израиль үндэстэн бол 12 овог аймагаас бүрдэж маш том үндэстэн байсан. Хамгийн анхны хаан нь Беньямин овогоос түрэн гарсан Кишийн хүү Саул байлаа. Харамсалтай Саул хэдийгээр 40 жил хаан төрийг захирсан хэдийч тэрээр эзэн бурхныхаа мэлмид нүглийг үлдэж түүнд дуулуургүй байсны улмаас бурхан түүнээс тусалгоог авч өөр нэгнийг юусэн баг. Тэр нь Юда овгийн Есигийн хүү Давид байлаа. Ингээд Давид Израилийн 2 дахь хаан болсон. Давид хаан бол Израилийн түүхэнд гарсан хамгийн анхны хаадын нэг. Израиль түмний бахархал болсон юм хаан байсан. Тэр бол дуулаач байсан, тэр хөгжимчин байсан, тэр яруу найрагч байсан, тэр ишүүлэгч байсан, тэр бас дайчин байсан. Тэр жинхэнэ warrior байсан. Гэхдээ тэр эзнээс үнэнхүү имэж бүхэл амьдралынхаа туршид өөрийнхөө амьдралыг бурханд зориулсан. Бурхны алдрын төлөө эзэн ч уусан ч юу ч хийсэн бүхнийг зориулсан нэгэн бол Давид байлаа. Израилийн 3 дахь хаан бол Соломон. Давидын хожим болсон эхнэр. Уриягийн эхнэр байсан хүн Батшебагаас төрсөн Соломон. Израилийн 3 дахь хаан. Нэгдмэл Израилийн хаан тусын 3 дахь хаан бол Соломон байсан. Соломоны эзэн тусын үед Израиль бас эдийн засгийн хувьд бол үнэхээр туйлтай хүртэл одоо байж болох хамгийн дээдсэгтэй хүртэл хөгжиж чадсан. Саул хааны үед бол Израиль өөрсдийг нь дарж дарамтлагдаг бусад үндэстнүүдтэй ер нь бол нэгийгээ үзэж нэхэд хэлээ уралцж эхэлсэн ба. Харин Давид хааны үед бол дайнд үргэлж тийм ялж эхэлсэн. Дайн тулаанд ялж газар нутгаа тэлж хаан тусыг бол цэрэг зэвсгийн талаас нь бол асар хүчтэй болгосон Давид.
Харин Соломон хааны үед бол Израилийн хаан тус эдийн засгийн хувьд, соёл боловсролын хувьд, шинжлэх ухааны хувьд, яруу найргийн хувьд, эрдэм мэдлийн хувьд Израиль бас үнэхээр гялалцж байгаа алмаач шиг болсон тухайн бүс нутагтаа. Хав өөрийнх нь улс үндэстний хаадууд ерөнхийлөгчдөр хурж ирж Соломоноос суралцдаг байлаа. Соломоны мэрэгэн ухааныг сонсдог байлаа. Түүнээс жишээ авдаг байлаа. Түүний зарцлаар хэрхэн ажиллаа гэж, тэд хэрхэн багаар ажиллаж, хэрхэн улс үндэстний хамгийн зөв сайн удирдах байгааг нь харж сурч бичиж тэмдэглэж авч явдаг байлаа. Ирээд бичлэг хийгээ аваа явдаг байлаа. Харин Соломон хааны хаанчлалын дараагийн хаан болох Рехобоам, Давидын удмын хаан. Соломоны хүү Рехобоамын үед хаанчлалд үнэхээр харамсалтай үйл явдал тохиолсон. Энэ бол Израилийн хаан тус 12-ороо салсан. 2 хуваагдсан байна. Израилийн 12 овог аймгийн 10 овог нь тусдаа бие даан салан тусгаарлаад гарсан. 2 овог аймаг нь үлдсэн, голомтой сахиад үлдсэн. Иерусалимийн голомтыг сахиад үлдсэн байна. Нэг нь хааны овог болох Юда овог. Юда овогоос угаасаа Давидын удмын хаад гарч исэн. Харин нөгөөх нь бол Беньямин овог байсан. Тэгээ Беньямин Юда хоёр үлдээд энэ 2 овог аймаг болон үндсэндээ Иерусалимийн голомтыг сахиж үлдсэн. Харин үлдсэн 10 овог аймаг нь бол тусдаа бие даасан болсон. Ингээд энэ цаг үеэс эхлээд Израиль бас өмнөд хаанчлал, хойд хаанчлал юм хуваагдсан байна. Энэ үеэс хойш түүхэд хойд хаанчлал, өмнөд хаанчлал гэж ярьдаг болсон. Өмнөд хаанчлал нь бол Юда гэдэг нэрээр нэрлэгдэх болсон бол харин хойд хаанчлал болох салан тусгаарласан 10 овог аймаг нь өөрсдөө хуучин нэрээр Израиль хэмээн нэрлэдэг байсан. Өнөөдөр бидний уншсан Библийн текстээр салан тусгаарлаж гарсан Израилийн анхны хаан Яробоамын тухай бид хамтдаа уншлаа. Соломон хааны бурханд итгэмжгүй байдлаас болж, Соломон хааны бурханд өөрийгөө зориулалтгүй байдлаас болж, Соломон хааны тэр олон завхаарл, тэр их хэм шүтэн шүтсэн байдлуудаас болж, насныхаа эцэст эзэн бурхнаа умарцсан байдлаас нь болж, бурхан Израильд шийтгэл авчихсан. Ингээд Израиль 2-10-аараа хуваагдаж, ингээд 10 овог аймгийг Яробоам гэдэг залуу захирсан байна. Бурханы иш үзүүлэгч Яробоам гэдэг залуутай уулзаад би хаан тусыг хуваах гэж байна. Дийлээ тайлаад, шин дийлээ тайлаад 19 хуваагаад хувцас орж иш үзүүлж тухай байдаг. Амар акшн иш үзүүлэг хийж байгаа шүү дээ, тийм. Хувцас тайлж ирээд иш үзүүлэг гэдэг ч одоо. Тэгээ шин дийлээ тийм. Тэр үед ч одоо бид нар шиг дэлгүүр яваад одоо хувцас авчдаг тийм үе биш шүү дээ. Тэр чинь эсэг нь ингээд нэг дийлж өчнөө удаан хийдэг шин дийлээ тайлаад тэгээд 12 гэсэн ураад хоёрыг нь үлдээгээд 10 тасархайг нь Яробоамын гарт өгөөд хаан тусыг бурхан хувааж байна. Чамд 10-ыг нь өгөх болно гэж иш үзүүлсэн. Ингээд Яробоам Израилийн хаан ширээд суусан. Харамсалтай Яробоам хаан бурхан огт итгэмжтэй байж чадаагүй. Энэ итгэмжгүй байдлаасаа болоод Яробоам өөрийнх нь гэр бүлдээ өөрийнх нь хаанчлал дээр хараалыг авчирсан. Би өнөөдөр та бүхэндээ эзний үгийг ямар сэдвээр хуваалцах гэж байгаа юм бэ гэхээр айдсаа яаж эзэнд үнэнч бай гэдэг сэдвээр гарчигтайгаар би эзний үгийг хуваалцмаар байна. Айдсаа яаж эзэнд үнэнч бай гэж. Яробоам хааны хувьд хамгийн том асуудал нь түүний зүрх сэтгэл байсан. Түүний дотоод айдас байсан. Тэр дотоод айдсаасаа болж эзнээс урвсан. Дотоод айдсаасаа болж тэр эзэнд үнэнч бос загнасан. Дотоод айдсаасаа болж тэр бурхнаас урвсан. Тэр хиймэн шүтэнүүдийг шүтэж эхэлсэн. Тэр байж боломгүй үйлдэл, байж боломгүй алхмуудыг өөрөө хийгээ зогсохгүй, өөрийнхөө ард түмнийг эдгээр муу үйлээ үйлдүүлэн ард түмний тэр чигээр ус үндэстэй завхруулж хайсан байна. Юунаас болж зөвхөн түүний зүрх сэтгэл дотор байсан, зүрхнийх нь ухалд байсан, зүрхнийх нь тэр нэг болонд оршиж исэн тэр хуу хүний өчүүхэн жижиг айдсаасаа болж Яробоам ийм байдал орсон. Бид энэ конференцийг бүхнийг зөвхөн Бурхны алдрын төлөө хий гэдэг ураад хийж байна. Бид бүхнийг зөвхөн Бурхны алдрын төлөө хийхэд саад болдог нэг зүйл юу? Бидний дотоод айдас байна. Энэ өөрөө бүгдээ хамтдаа өөрсдөө зүрх сэтгэлд, өөрсдөө амьдралд байдаг. Таныг магадгүй байнга зовоож идэг. Тэр айдсуудын тухай би таныг дахин нэг удаа эзний ариун сүнс дотор нэг удаа шинжлэн шалгаж үзээсэй гэж би хүсэж байна. Хаан тусыг хувааж авсныхаа дараа энэ бол Бурхны төлөвлөгөө байсан. Бурхан Яробоам энэ хаан
улсын одоо 80% өгчлөө шүү дээ. 80% өгчлөө 20% ингээд үлдчихэж байгаа. 80% өгчөж байгаа байхгүй. Яробоам амар том ялт байгуулсан. Яг үүндээ. Яробоам үнэхээр одоо улс төрийн сонгуульд яг маш том үр дүнд хүрч чадсан. Харамсалтай нь Яробоам айцаар дүүрэн байсан. Бид амжилтанд хүрэх тусмал айгаад. Бид бүхнийг авсан ч гэсэн л айгаад байдаг заримдаа. Тэр бүгдийг алдахгүй гэдгээс л айгаад байдаг. Яг тэгвэл хэлж байна. Яробоам Ефраимын уулархан нутагт Шихемийг босгон барьж тэндээ амьдарсан билээ. Тэндээс тэрээр нүүн Пенуэлийг босгон барив. Яробоам сэтгэлдээ гэж штэ одоо. Сэтгэлдээ. Одоо хаанчлаа Давидын гэрийнхэнд дахин очих нь. Хэрвээ энэ хүмүүс Иерусалимд эзний өргөнд мөргөл өргөхөөр явбал тэдний зүрх сэтгэл өөрсдийн эзэн буюу Юдагийн хаан Рехобоам руу иргэнэ. Тэд намайг алаад Юдагийн хаан Рехобоамд буцаж очино гэж бодов. Сэтгэлдээ бодов. Энэ түүнийг сүрүүлсэн байна. Энэ бодол түүнийг сүрүүлсэн байна. Зүрх сэтгэлдээ энэ бодол, энэ буруу бодол, энэ айцд хүлэгдсэн байдал нь Яробоамыг нэг үсэн харагдахад хүргэсэн. Нэг үсэн түүнийг хаанчлаа алдахад хүргэсэн. Нэг үсэн түүнийг маш харамсалтай түүхийн эзэн болгож өнөөдөр Библийг бичигдэж үлдсэн байна. Хэдийгээр энэ өрөө бид нар маш харамсалтай түүхийг уншиж энэ түүхийг харж байгаа боловч харин бид энэ түүхээс эзний ариун сүнсний гайхалтай сануулгыг бид хамтдаа сурч болно гэдэгт би хэлцэхгүй. Яробоам гэж хэн байсан бэ? Яробоам гэж ямар хүн бэ? Яробоам гэж хэн бэ гэдгийг би ярихаас өмнө Яробоам өөр юу хэлдэг? Ингэж бодсныхаа дараа Яробоам өөрийнхөө сайд түшиглүүдтэйгээ зөвлөлтөөд хоёр алтан тугал хийгээд нэгийг нь хойд хил дээр, нэгийг нь өмнөд хил дээр тавьсан. Израиль улс бол дэлхийн уртагийн дагуу ийм гомцгой дээрээсээ доош 100 хэлбэртэй газар зүйн байршилтай багтдаг. Монгол орн бол яадаг вүлээ? Хөндлөн тийм өргөргийн дагуу хөндлөн. Тийм учраас манай зарим яруу найрагчид юу гэж хэлдэг вүлээ? Татсан ном шиг их нутаг минь гэж хэлдэг үстэй. Харин Израилийг одоо яасан нутаг шиг хэлбээс ч гэдэг. Суугаад тавьсан юм ямар ч байсан. Дээрээсээ доош ийм уртагийн дагуу сунж тогтсон ийм газар нутагтай байсан. Хамгийн хойд цэг нь болохоор Дан байсан. Харин өмнөд Израилийн өмнөд цэг нь болохоор Бетел байсан. Энэ бол Израилийн тухайд ярьж байгаа шүү. Хойд хаанчлалын тухайд ярьж байгаа шүү. Тэрс өмнөд хаанчлалын өмнөд цэг гэвэл Бээш баш шүү дээ. Бүр доош явчих гэсэн. Тэгэхээр улсынхаа өмнөд цэг дээр нэг тугал тавиад, хойд хил дээр нэг тугал тавиад өөрийнхөө ард түмэнд юу хийсэн бэ гэхээр миний ард түмээ харах тун та нарыг Египтийн болсоос гаргасан бурхад чи энэ үү? Энэ бурхтыг хүндэл гэж хэлсэн. Яг л энэ ард түмэн баяр болохоор жилд нэг удаа Иерусалим руу явах гад байсан. Явахгүй гэж айсан. Тэгээ очиод Иерусалимд очин яг л Иерусалимд Соломоны барьсан өргөө байгаа. Тэр өргөөд мэдээж тахилуудаа өргөн, тэр өргөөнд тэд мөргөл хүндэтгэлээ хийн. Тэр өргөөнд тахилч нар үйлчилж байгаа, Левигийн үйлчилж байгаа. Тийм учраас тэр өргөөнд очиод тэд мөргөл өргөхт нь Рехобоам тэндээс нь тосч аваад тархийг угаагаад тэгээд миний эсрэг босгоод ингээ хаан тус юм надаас буцаагаад авчихгүй гэдгээс Яробоам айсан. Улс төрийн нүүдэл хийж ял та одоо. Өөрөөр хэлбэл улс төрийн одоо стратегийн шинжтэй одоо тусгай улсын бодлогыг одоо барьж эхэлж штеп. Тэгээ яасан гэхээр 8 сард ерөнхийдөө ард түмэн яг Иерусалим цугладаг байсан тэр сараар нь дамж юу давхцуулаад шинэ баяр ёслолыг хийдэг байсан. Левигийн биш өөр хамаагүй хүмүүсийг өргөлийн өндөрлгүүдийн хэмжээ шүтэнүүдийн тагилч нар болон томилж байгаа. Өөр алж гисэн. Хаа сайгүй мөргөлийн өндөрлгүүд бий болгосон. Тэгээд Дан Бетел тавьсан нөгөө алтан тугалдаа ард түмээ мөргүүлсэн. Иерусалимд явахгүй байвал юу ч хийхээс буцахгүй байсан. Яробоам яг л ард түмэн Иерусалим руу ингээд яваад ингээд хоёр орны хооронд ингээд одоо юу гэдгийг ингээд одоо иргэдийн солилцоо ингээд өрнөд байвал ингээд одоо энэ улс бол намайг дагахаа болон намайг бол одоо алан тэг хуучин өөрсдөө эзэн рүү буюу Давидын удмынхан руу буцаад явчихна гэж Яробоам айгаадсэн. Тэгээд зөвлөлдөөд ийм алтан тугал хийсэн энэ байдал нь Яробоам дээр өөр дээр нь хараал авчирсан. За ийм зүйлийг хийсэн Яробоам гэж яг ямар хүн байв? Хэрвээ бид нар энэ 12 дугаар бүлгийн өмнөх бүлэг болох 11 дугаар бүлгийнхэн 26-аас 28 дугаар шилийг харах юм бол Яробоамын тухай хэд хэдэн чухал мэдээллийг бид нар олж харах боломжтой. Нэгдүгээр Яробоам бол Ефраим овог аймгийн хүн байсан. Ефраим овог аймгийн хүн байсан.
Ефраим овог аймаг бол Израильта Юда, Беньямин хоёрын дараа ордог алдартай аймаг байсан. Алдартай аймаг байсан. Алдартай овог байсан. Яг тэгвэл Беньямин яагаад хүчтэй вэ гэхээр Израилийн анхны хаан Беньяминых байсан. Саул хаан. Тийм учраас Беньямин овог гэдэг бол ер нь Израилийн 12 овог дотроо бол нэлээд юм тодорч харсан овог байсан. Юда овог аймагаас Давид болон Соломон тэгээд түүний тэдний хүү Рехобоам дараагийн хаан болон гарсан учраас Юда овог аймаг бол яа харахгүй Израильд бол хамгийн нөлөөтэй хүчрэх том овог аймаг байсан. Маш дайч овог аймаг байсан. Харин үүний дараагаар тооцогддог нэг хүчрэх овог аймаг бол Ефраим овог аймаг байсан. Ефраим овог аймаг бол Йосефийн хоёр хүүгийнх нь баг. Та нар санаж байгаа бол Эхлэл номон дээр Яаков хараагүй болсон хоноо өөрийн хүү Йосефийг олон жил хүү Йосефо хээрийн зэрлэг амьд идүүлээд өгчихсөн гэж бодоод хамгийн хайртай хүү Йосефоос хагцаж олон жил амьдсныхаа эцэд хүүгээ Египтэд амьд байна гэж мэдээд тэгээ Египтэд одоо бүр сенатор болсон байна гэж мэдээд тийм ээ тэгээд одоо төрөл төгсдөө аваад Египтэд очиод хүүтэйгээ учин золгоод эцэг хүү хоёр одоо хагцлын зовлонг одоо гítэлж 10 хэдэн жил хамт амьдардаг шин. Ингээд Яаков насрахаас өмнө хүү Йосефо дуудаад чи хоёр хүүгээ над дээр аваад Египтэд төрсөн чиний хоёр хүүг би өрөө чи гэхээсээ илүү чиний хоёр хүү минийх гэж хэлж байгаа. Ингээд үндсэндээ одоо Израилийн 12 овог аймгийн хоёрт нь бол Йосефийн хоёр хүүгийн нэр одоо багтаж орсон. Энэ Ефраим, Манассе энэ хоёр овог аймаг байсан. Харин Ефраим овог аймаг бол одоо Йосефийн хоёр хүүгийн дүү нэсэн ба. Ах トゥ хоёрыг Йосеф аавынхаа өмнө ингээд аваачаад өрөөлөх гээд аваачаад аав нь дүүгийнхэн гар дээр баруун гараа ийшин зүгөөж тавиад ахынхын гар дээр зүүн гараа ийшин зүгөөж тавьсан. Үгүй ааваа энэ нь ахантаа баруун гараа ийшээ тавиад зүүн гараа ийшээ тавь. Ийм байх ёстой гэсэн. Тэгсэн чинь Яаков юу гэж юм гэхээр би мэдчихээн. Би мэдээд ингэж байгаа юм. Албаар зөрөөж тавьсан. Яг л өөрөө айлын баг болсон. Өөрөө тэр өрөөлийг авах гэж ямар их хичээл зүтгэл гаргаж, ямар их олон жилийн шаналлыг туулган байж Яаков өөрөө Исав ахаасаа өрсөн тэр ууган хүүгийн эрхийг авч ирсэн билээ. Тэр амьдралыг өөрөө туулаад тэнцэн байж тэр өрөөлийг авч ирсэн учраас тэр өөрийнхөө хамгийн хайртай хүүгийн хоёр хүүхдийг нь харахтаа өөрөө бодогдоод тэгээд баг хүүгийн илүү өрөөж байгаа. Та нар бид нар тийм үстэй. Шахаа хүүхдэрээ нөхдөг тийм ээ. Өөрийнхөө хийж чадаагүй юмаа хүүхдэрээ хэлэх гэдэг тийм үү? Яг тэгж ирсэн. Энэ өрөөлөөс болоод Ефраим болоод одоо Израилийн 12 овог аймгийн дотор бол хамгийн агуу овог аймагуудын нэг болсон. Ефраимаас Израилийн агуу удирдагч Йошуа төрөл гарсан. Ефраим овог аймгаас Израилийн захирагч, иш үзүүлэгч, тахилч гэсэн 3 албыг нэгэн зэрэг хашиж байсан агуу иш үзүүлэгч Самуэль төрөл гарсан байдаг. Ефраим овог аймгаас Ефраим болоод үнэхээр суу алдартай тийм овог аймаг байсан. Энэ овог аймгаас гарсан залуу бол Яробам байж байна. Яробам Билвсэн эмэгтэй Зерувагийн хүү байсан. Яробам өшөө Яробамын тухай юу хэлж чадахгүй гэл тэр маш чадварлаг нэр байсан. Одоогийн бидний хэлээр бол үнэхээр авьяаслаг. Авьяаслаг нэг юм байсан. Тэр үнэхээр таланттай нэг юм байсан. Тэгээ тэр ч түүний ажил амьдрал дээр илэрч харагдчихсэн. Яг л Соломон хаан эцэг Давидынхаа нурсан цайзыг босгуулахын тулд Ефраимийн хөлсний ажилчдыг авчраад хэрмийг босгуулах үед тэр дотор нэг залуу хөдөлмөрч байдлаар чадвараараа үнэхээр ялгарч ирсэн. Компани дотор үнэхээр лаг байсан. Борлуулалт нь өндөр. Сурах чадвар өндөртэй, потенциал тийм ээ. Аливаа нөхцөлд уян хатан чанартай шийдвэр гаргах, хурдан шийдвэр гаргадаг, толгой хурдан ажилладаг, сэрэг менежмент хийх чадвартай, бусдын сэтгэлд хүрэх чадвартай яагаад өдөрдөгч юм байсан. Тийм учраас Соломон энэ Яробам гэдэг залуу Соломон өөрөө амьд авах цагтаа дэвшүүлээд тэр хөлсний ажилчдын захирагчаар томилж ирсэн. Соломон Яробамыг юу гэж тодорхойлсон байдгүй гэхээр хөдөлмөрч гэж тодорхойлсон байдаг. Яробам бол маш хөдөлмөрч залуу байсан. Өнөөдөр нийгэмдэр яг л одоо хүмүүсийн эзэмших хүсдэг бүхэл чанар бол Яробам байсан. Тэр хөдөлмөрч, тэр ухаантай, тэр харизматай, тэр чадварлаг, тэр ажлыг гүйцэтгэх сайтай, тэр баг хамт олонны зохион байгуулах чадвартай, тэр ажлын үр дүнгээр байгууллага дотроо толгойцогчсон, тэр том захирлынхаа хараанд өртсөн ирээдүйд бол одоо түүнд бол үнэхээр одоо боломж болцоо одоо маш өндөрөөр яригдчихж байгаа ийм залуу байсан. Тэгээд Соломон түүний хөлсний ажилчдын захирагчаар тавьсан.
Өөрөөр хэлбэл тэр компани дотор хилцэн захирлаар томилогдчихсэн. Магадгүй түүнд ирээдүйд компанийхаа захирал болох гэсэн боломж байсан. Тэр нэмээд Яробоамын тухай хэлж чадах бас нэг баримт байгаа. Маш том амбицтай зал байсан. Түүний том амбицтай байсан гэдгийг яаж мэдэх вэ гэхээр 11 дөрвийн 37 дахь ишлэлтэй. Иш үзүүлэгч түүнтэй уулзаад иш үзүүлж хэлэхдээ ингэж хэлсэн байдаг. Иш үзүүлэгч Ахияаха иш үзүүлэгч Шилогийн хүн Ахия Яробоамд ингэж хэлсэн. Би чамайг авах бөгөөд чи хүсэж буй бүгдийнхэн дээр хаан болон захирч Израилийн дээр хаанчлах болно гэж хэлсэн. Хүсэж буй бүгдийнхэн дээр чи хаан болно гэж хэлсэн. Тэгэхээр хүсэжсэн байна. Би хаан болж байсан. Энэ үтэлсэн Соломон хаан өвгөн болж таа гэж. Болохгүй байна гэж. Чадахгүй байна. Би юусэн бол хаан тусыг ингэж захирах байсан. Манай маск продакшны нэг хошин шоу байдаг шүү дээ. Магна ингээд гэр дотроо сууж байсаа Трамп Америкийг ингэж өдөртөхгүй гэдэг шиг тийм ээ. Гэхдээ чи очоод Америкийг хөгжүүлж яаж чадах гуухгүй байхад яах юм. 10 гэр оролцдог суугаад байгаа шүү дээ. Гэхдээ чи яаж Монголоо хөгжүүлж чадах өнгөө намайг дуудахгүй байхад дуудвал өөр гэдээ ярьдаг шүү дээ. Яробоам үнэхээр том амбицтай залуу байсан. Тэр хүсэж ирсэн. Тэр том их мэдлэг хүрэхийг хүсэж ирсэн. Тэр захирахыг хүсэж ирсэн. Тэр удирдахыг хүсэж ирсэн. Тэр нөлөөгөө цар хүрээг майхныхаа газрыг тэлж хэр хязгаараа өргөсгөхийг хүсэж ирсэн. Тэр үнэхээр одоо амбицтай залуу байсан. Яг болж байна. Яг амбицийг бид яаж ойлгохосоо болно. Христ итгэгчдийн хувьд амбиц гэдэг үг бол нэг тийм эрг сонсогддоггүй бидэрт. Тийм биз? Тийм баха. Харин Христ итгэж биш хүмүүсийн хувьд бол амбиц гэдэг бол зүгээр том зорилготой үнийг хэлдэг. Үнэхээр амбицтай залуу байсан. Өдөртөгч болоход үнэхээр одоо боломжийн. Тийм учраас Бурхан ийм хүнийг мэдж байгаа учраас Соломоны асуусны дараа түүний хаанчлыг хоёр хуваагаад бүхэл бүтэн 80%-ийг нь Яробоамын гарт татуулж байгаа. Бурхан өөрөө хүссэн учраас Яробоамд энийг өгсөн байна. Яробоам гэхдээ нэг юм дутагдсан. Юу гэдгийг та нар бараг бодоод олцсон даа. Юу вэ? Юу дутчихсан? Итгэл дутчихсан. Түүнд авьяас байсан. Түүнд чадвар байсан. Түүнд баг хамт олон байсан. Түүнд хөдөлмөрч зам байсан. Түүнд том амбиц байсан. Түүнд зориг байсан. Тэр дараа хүссэн болгондоо тэр амжилтыг олж ирсэн. Тэрийг дээд өдөртгүүд нь олж гарч ирсэн, үнэлж ирсэн, шагнаж ирсэн, цалингийн нэмж ирсэн, тушаал төвшүүлж ирсэн. Тэр хаан тусыг өрхөн өдөртөж чадхаар тийм одоо потенциалтай залуу байсан. Гэхдээ Яробоам дутгаж ирсэн нэг зүйл нь юу вэ гэж Бурхантай дахин биш. Бурхантай хамт алхдаггүй нэг юм байсан. Яг л энэ дээрээ л буцаж ирээд бүдэрч байгаа. Тойрж ирээд яг энэ хэсэг дээрээ л бүдрээд байгаа. Тойрж ирээд яг энэ хэсэг дээрээ л очиж бүдрээд байгаа юм байсан. Яробоамын амьдралыг харах юм бол яасан гэсэн чинь хүссэн бүхний авсныхаа дараа санаа намрахгүйсэн. Айгаад байсан, чичрээд байсан, шин хандаад зүтлээд байсан. Рехобоам үржил хаан тусан буцаагаад авч байгаа юм. Хүсдэг гарс ирэлтэй. Юусе тавиад байж чадахгүйсэн. Яагаад тэр Бурхан итгэлгүй байсан. Эзэн өөрт нь энэ хаан тусыг өгсөн шүү дээ. Өгсөн бол Бурхан амралтаа сахин шүү дээ. Тэр эзэн өмнөж байхад болох байсан байхгүй юу? Тэр энэ бүх чадваруудын дээр нэмээд эзэн үнэнч байхад түүнд дотоо байсан. Тэр энийг л хийсэн бол хангалттай байсан. Гэтэл Яробоам хийж чадахгүйсэн. Тэр үнэхээр айцтай байсан. Тэр энэ айц санаа зовлосоо болоод Бурханы бус арга замаар, махан биеийн арга замаар асуудал шийдэж байгаа одоо. Энэ ард түмэн яа намайг хаяа юм да. Өөртөө бодов, сэтгэлдээ бодов гэж түрүүн бид уншсан шүү дээ. Та сэтгэлдээ янз янзын бодоод байгаа биш үү? Айл дими болоо юм бодоод. Шаардлагагүй юм бодоод. Нүүхөө хөгжүүлж бодоод. Нүүхөө тэтгээл тэгэл. Нүүхөө ургуулж бодоод. Тэгэл хямраа. Тэгэл шүн унтаж чадахгүй. Тэгэл эзнийгч магтаж чадахгүй. Стресстэй. Янз янзын бодоод байгаа биш үстэй. Наа чи явж гайвуулна шүү. Наа чи явж Бурхантай хамт алхаж
Юу ч хийсэн Бурхны алдрын төлөө хийдэг хүн байхгүй шүү энэ чинь. Энэ чинь энэний чинь эсрэг зүйл болж хуурна шүү. Яробоамын хаан тулсын уналтын шалтгаан бол эдийн засгийн ямар ч байсангүй, цэрэг армийнх нь сул дорой байдал байсангүй, эсвэл мэрэгэн ухаанд утасны улмаас байсангүй, эсвэл одоо муухай сайдуудаас нь болсонгүй. Түүнд юу дутсан? Бүх юм байсан түүнд. Түүний хаан тулсын унсан шалтгаан бол юусэн нэг л юм байгаа. Итгэлгүй. Аимхай. Тэгэх байхтаа гэж харддаг. Тийм үед эзний үгийг мартдаг. Тийм үед тэрнтэйгээ тэнцдэггүй. Есүсийн нэрээр надаас заа энэ хэрэгцээ гэж хэлдэггүй. Тэгээд бодолтой дээрлүүлээд яваад байдаг. Ингээд яваад байдаг. Тэр бодлосоо юусаа ангилж чаддаггүй. Ийм бүх асуудлууд нь Яробоамыг нэг л өдөр томгорсон. Нэг л өдөр түүний далаар нь нам тавьсан. Үнэхээр харамсалтай биш гэж юу? Бид заримдаа өөрийнхөө бодолтоо тонгоруулдаг тийм. Бид заримдаа айцтай эзэмдүүлсэн байдаг. Бид эзэнд биш. Бид ёрын муу заримдаа итгэл найдвараа тавьчихсан явж идэг. Бид өөрийнхөө сул тал дээр фокус тавьсан явж идэг. Яробоам ер нь бол Рехобоамтай өөрийгөө байнга харьцуулж боддог байсан. Яг бол Рехобоамын аав Соломоны аав бол Давид. Агуу Давид. Тэгээ Бурхан Яробоамд хаан тулсын 80% нь өгөхдөө тэгж хэлсэн. Би Давидэд амласан амлалтаа санахтаа би тэдний хоосон байхгүй. Ямар ч байсан нэг овгийг би тэдэрт үлдээн. Энэ бол миний Давидэд амласан амлалт. Яаж ийсэн ч би тэр дэмлүүг би бөхөхгүй гэж Яробоамд хэлсэн байсан. Тэгвэл Яробоам дотор юу гэж бодсон гэхээр Бурхан Давидынханд илүү хайртай шүү. Ер нь яаж ийсэн ч гэсэн Бурхан бол энэ Давидынхныг орхихгүй байралтаа энэ Давидынхныг яаж ингэж зовж доошоо орсон Давидынхныг бол Бурхан ерөөсөө үргэлж хамгаалах юм байна. Тэр их дутуу мэдрэмжтэй дандаа Рехобоамтай өөрийгөө харьцуулаад бодохоор байнгын нэг тийм дутуу мэдрэмжтэй. Тэгээд тэрний хямраа яваад гэсэн. Рехобоам өөрөөс нь хувь илүү юм шиг. Рехобоам Давидын удам, Рехобоам Соломоны хүү, Рехобоам өөрөө хичнээн өөдгөө хаан байсан ч гэсэн, үнэхээр мэрэгэн ухаангүй хаан байсан ч гэсэн, бардам дээргүй ойрхон хаан байсан ч гэсэн, Бурхан яагаад чи Яробоамыг ингээд ямар ч үсэн хаан тулсын бүр бүс үгүй хийчихгүй ингээд байгаад байгаа. Бурханы ерөөл ингээд өршөөл байгаад байгаа. Тэр ингээд Яробоамыг айгүй зүлээд гэсэн. Яробоамын санаагаар бол Рехобоам бүр байхгүй байх ёстой байна л да. Рехобоам Давидын улмынхан бүр дуусах ёстой байна л да. Тэгвэл сая Яробоам санаа нь амрах юм байна л да. Ямар өөдгүй юм бэ? Хизээ дуусах, хизээ ханах сэтгэл вэ? Хизээ тавьших юм? Хизээ өшиг авалтанд дуусах юм? Тийм учраас Давидынхантай ялангуяа Рехобоамд өөрийгөө байнга харьцуулж бодоод байнгын дутуу мэдрэмжтэй. Энэ бол Яробоам өөрийнх нь асуудал байсан шүү дээ үнэндээ. Энэ бол түүний өөрийнх нь сэтгэлийн өөрийнх нь проблем байсан. Тэр өөрөө өөртөө ингэж ойлгож, өөрөө өөртөө ингэж хэлж, өөрөө өөртөө энэ бодлосоо болж бүдэрч, хүлэгдэж, энээсээ болж Яробоам хямарч авсан. Энд өөр хинч буруугүй яг үнэндээ. Хинч Яробоамыг ингэж бод гэж хэлээгүй. Хинч түүнд ирж ингэж хэлээгүй. Тэгээ байнга харьцуулж бодож өөрийгөө дандаа доогуур үнэлдэг байдал нь түүнийг аюу өөдгөө хорн юм хийхэд хүргэж байгаа. Яагаад гэвэл би яаж Рехобоамаас илүү харах вэ? Би яавал энэ хаант улсаа бүр баттай болгож чадах вэ? Яавал би болон миний үр отон хизээш мөхшгүйгээр энэ хаант улсын эзэн суух вэ? Яавал би улс төрийн карьераа би ямар ч тохиолдолд би авч үлдэх үү? Энэ дээр бүр Яробоам бүр өдрийн бодол шөрөм зүг болцсон байсан. Бурхан бол өгсөн шүү дээ. Түүнийг ерөөсөн шүү дээ. Ивээсэн шүү дээ. Түүнд итгэхэд түүнд дуулууртай байж болоо. Босод бүх чадвар Яробоам байсан. Гэтэл Яробоам тавьж чадаагүй. Яробоам яасан гэхээр өөрийнхөө хаан тусыг бэхжүүлмээр байсан. Улсаа бэхжүүлээд өөрийнхөө хаан сэнтийг буюу өөрийнхөө суудлыг, өөрийнхөө эрх мэдлийг бүр хизээш моршгүйгээр бүр батгах байлгамаар байсан. Яг ингэж бодож исэн энэ бодол нь өөрөө түүнийг нэг юм хийгээд өгсөн. Алтан тоглолттой. Яг үннийг мэдж байгаа шүү дээ үнэндээ. Энэ алтан тоглолт бол хиймэл шүтэн гэдгийг Яробоам мэдж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө ард түмнийхээ тархийг угааж Бурхан биш юмны араас ард түмнээ дагуулж байгаа.
Яагаад гэж үннийг мэдэхгүй дээ гэж юу Яробоам? Бурхантай уулзраагүй хүн үү? Тэр иш үзүүлэгчтэй уулзаж үзээгүй хүн үү? Иш үзүүлэгчийн үгийг иш үзүүлэлээр дамжуулан Бурхан түүнд ярихыг тэр сонсож байгаагүй хүн үү те? Тэгээд тэр үг нь биелж байгаагүй юу те? Биелснийг харсан босоо. Иш үзүүлэгчийн хэлсэн үг ямар үнэн болохыг тэр мэдсэн босоо. Тэгсэн мөртлөө ард түмний хуурж байгаа даа. Яагаад гэж улс төрийн карьерийн хандлага. Яагаад гэж өөрийн мөнхийн хаанчлалын төлөө. Яагаад гэж өөрийнхөө байр суурийг мөнхөд авч үлдэх гэсэндээ ард түмний хуурж мэдхгүй дээ биш. Тэгэд Яробоам ийм өөдрөг үйлдэл хийсэн. Ингээд энэний үр дүнд Израиль тэр аяараа хийнэ шүтэн мөргсөн. Тэр аяараа Израилийн ард түмэн завхарсан. Тэр аяараа Израилийн ард түмэн Бурханаас хагцсан. Тэд үннээс холцсон. Үннээс холдуулаад үннийг мэдүүлэхгүй байх нь Яробоамд ашигтай байсан. Яагаад гэвэл тэр энэ орон зай дээр тоглохын тэгээд удаан хаанчлаа. Тэгээ хүүхдүүдийн амьдрал баталгаатай байх болно. Энийг тэр мэрэн ухаан гэж бодож исэн. Энийг тэр сүхэхтэй ус төрч гэж өөрийгөө бодож исэн. Энийг тэр амьдралыг зохицуулж байгаа гэж бодож исэн. Энийг чадчихна гэж тэр итгэж исэн. Харамсалтай юу гэж алдахын дээр алдаж исэн. Бурхны хараал түн дээр ирсэн. Түүний хаанчлал дууссан. Түүний өөр хаанчлаагүй. Тэгэхэд Юдагийн хаан тусыг аваад үзье. Хичнээн жижиг хаан тус. 2 овог аймаг үлдсэн жижиг хаан тус. Хичнээн Бурхны өмнө гэм нүгэл хийгээд ингэж явж исэн ч гэсэн үргэлж Давидын удмынханд энэ хаанчилж исэн. Ямар ч байсан тэр хаан ширээний удам бол Давидын удмаас огт тасраагүй. Яг тэр дунд сайн хаан байсан, муу хаан байсан. Тэгтэл Бурхан ерөөлөө байлгасаар байсан Давидын удмынхан яаж ингэж Давидын удмынхан хаанчлаад байсан. Гэтэл Израилийн хаанчлалыг та нар хар 1-2 дугаар шиштрэг уншаад үз. 1-2 дугаар хаадыг уншаад үз. Тэнд бичсэн байна. Израилийн хаанчлал хүүхэд нь хаан болсон хаан бараг байхгүй. Хитгэн баг. Хаан эцэг нь асуураад хүүхэд нь хаан болоод тэгэл дуусчих. Дараа нь дахиад нэг шинэ нэг нөхөр бослог гаргаж хаан болоод нэг генерал бослог гаргаж хаан болоод тэгэл түүний үеэр түүний цаг үе дуусаад дараагийн өөр нэг төвсгч нөхөр гарч ир дахиж хаан болоод ингээд ерөөсөө удам залгасан хаанчлал манай монголчууд ярьдаг. Монголын алтан уран гэж ярьдаг. Тэр ерөөсөө байхгүй байсан тэнд. Израильд энэ бол хараал байсан. Харин Давидын удмынхан бол Ютаач өөрсдийн хаанчлал бол байсан хэвээрэл байсан. Энэ бол ерөөл байсан. Тэгээд ч Давидын удмаас илүү олон сайн хаадууд төрөн гарч ирсэн. Би өнөөдөр танаас асуумаар. Танд эзэн Бурхныг сонсохгүй байхад хүрдэг айдас байдаг. Танд Христ итгэж мөртлөөсөө тийм аюу өөдрөг үйлдэл хийхэд хүрдэг тийм айдас чинь байдаг. Бид нар өөрхийн гэр бүлийн төлөө гэж боддог тийм. Тэгээд заримдаа бид худлаа ярьдаг. Би их хүн, би хүүхдийн төлөө ярьж байна. Тэгээд бусдын хүүхдийг өгөхрөдөг тийм. Яа тэгвэл би үхэр чи үх гэдэг бид нар. Энэ бол Яробоамын сүнс баггүй. Бид нар яг цагаа тулаад ирэхээр заримдаа бид айгу хоншгүй үйлдэл хийдэг заримдаа. Яг амиа боддог бид нар. Энэ юус Бурхан таалагддаг. Итгэж хүн гэдэл бид яваад байдаг. Бурхан бол агуу хайр гэж яриад байдаг, яваад байдаг. Тэгсэн мөртлөө яг ажилгүй болох дээр тулаад ирэх юм бол шууд өөр хүн рүү бухдаг. Яг ажилгүй болоод цалингүй болоод ирэх юм бол гингүй нэг илүү заримдаа бухдаг. Заримдаа бид хуршигээс худал бишигдэг. Яг л тэгжиж би байшин авч үлддэг заримдаа. Тэгжиж би цалинтайгаа үлддэг. Нэгнийхээ мууг үздэг заримдаа. Энэ тэгдэг хүмүүс байхгүй хаа. Гэтэ хорвоо тэгдэг хүмүүсээ дүүр. Тэгээд бид юу ч болохгүй юм шиг. Бурхан гэж ярьдаг заримдаа. Яг бити ярих гэж байгаа юм шиг л дээ. Бид энэ байдлаа өөрсдөө олж харах хэрэгтэй.
Энэ маягаар яваад би яг хүнтэй суухгүй нэ гэж сэтгэлдээ дотроо бодоод таарсан нэгэнтэй суудаг. Тэгээ 3 өдөр суудаг. Насаараа суудаг. Энийг Яробоам Иесус гэдэг. Халахын цогтхон тайж яруу найрагч цэргийн эрдэмтэн агуу хүн байсан. Та нар мэднэ. Чингис хааны удам цогтхон тайж гэж хэлсэн байдаг тийм. Хулгайлч хүн хийгээд алан хядагч чон хоёр ахуй бие нь өөр боловч алж идэхийн хувьд утга агуулгын агаар нэгэн бойцаа гэж. Яг Яробоамын хувьд бол хаант усын асуудал яригдчих юм л да. Та бидний хувьд бол өнөөдөр ажил амьдрал мөнгө гэр бүлийн асуудал яригддаг л да. Хэлбэр нь өөр боловч агуулгыг адилхан юм цаана цохилж идэг, явж идэг. Тэгэхээр Яробоам бол маш сэргэлэн залуу байсан. Яг үндэ бол одоогийн хүмүүсийн хэлдгээр бол нэг смарт залуу байсан тийм. Яагаад гэвэл смарт учраас сэтгэж чадчихна. Юу сэтгэх гэхээр тугал бүтээ гэж. Санаанд хам. Тэгээ нэг нь хойд хил дээр, нэг нь өмнөд хил дээр тавиад ард түмнийг эрсдлийн рүү явахгүй байх бүх юмыг стратегийн дэвшил бодлогыг нүцэн хуйлдаа хийж батлуулж тас хийж чадчих واخхой. Зүгээр л хорвоогийн улс төрийн нүдээр харах юм бол үнэхээр лаг болсдогч хийж чадчих واخхой. Тэг хууль батлуулж чадчих штэ. Тэг хүслээ хүрж байгаа واخхой. Лаг юм уу? Тэг чаддсан байх, тэг дийлдэм байх, авдсан байх, тэг өөртөө ашигтайгаар бүх юмыг тохируулдаг юм байна. Чадчихжээ баяр үргээд энд. Гэхдээ бурхан ийм хүнийг их баяр үргээд идэггүй юм шиг байна. Тэрийг Яробоамын амьдралын түүх өнөөдөр бидэнд харуулж байгаа. Манай монголчууд ярьдаг. Дорч чуулган сэргэлэнэлтэй гэхдээ дэнтчихгүй л гэж. Энэ нэг юм хэлээд идэг үг шүү. Би Христэд итгэсэн энэ 30 жилийнхаа энэ амьдралын энэ хугацаанд сэргэлэн хүн ер нь хожиж байгаа нэг хараагүй. Нэг хараагүй. Сэргэлэн дэнцсэн хүн ер нь хожоод амжилтанд хүрээд тэгээ тэрэн дээрээ удаан тогтож байгааг ер нь би хараагүй. Яг хүн сэргэлэн байж болно. Гэхдээ бурхан дотроо эсвэл бугаар өдөрт орж байгаа гэдэг чинь л байна. Яробоам бол үнэндээ сэргэлэн залуу байсан. Гэхдээ тэр бурхангүй сэргэлэн байсан. Тэр махан биеийн сэргэлэн байсан. Тэгээ энийхээ үр дүнд Яробоам өөр дээрээ болон хаант ус дээр хараал хоцорч. Асуудал бидний зүрх сэтгэлд хэлдэг. Асуудал бидний дотор байдаг тэр айц байдаг. Хинт ч хуваалцаж чаддаггүй. Тэр айц байдаг. Тэгээ тэр айцаасаа болж өөрийгөө голдог, бусдтай өөрийгөө харьцуулдаг. Тэгээд ихнэрээ харддаг. Нөхрөө харддаг. Яг үндэ юу ч болоогүй шүү дээ. Өөрийгөө харьцуулдаг, бусдтай харьцуулдаг. Тэгээд өөртөө сэтгэл хангалуун байдаггүй. Өөртөө сэтгэл хангалуун байдаггүй учраас чадвартай нэгнийг хараад нүд нь хорсдог. Нуур нь өрдөг, дорг нь өрдөг. Яаж игээд нуур нь хутгах шаарддаг. Тэгээд адуугийн туугаад аваа юм. Түгжилтдэг гэж хэлэх гэдэг л дээ би. Та нар тунгалаг тамир арга маань мэдэх баг. Түгжилтэн гэж ярьдаг тийм. Тэгэхээр Яробоам бол ард түмний түгжилтж байгаа юм л та. Та түгжилтж байна. За. Тэгвэл одоо бид хэрхэн юм дотоод айцаас ангижрах юм бэ? Хэрхэн бидний дотоод айцсан ялан дийлэх юм бэ? Өнөөдөр намайг зүг бус аашлахад хүргэдэг, зүг бус үг бусдад хэлэхэд хүргэдэг, зүг бус итгэлийн биш юм махан биеийн шийдвэрүүд гаргахад хүргэдэг. Нэг юм барин 50 айцаасаа болж нэг сонин юм игээд дараа бүндээ амар бантаж магтаад дэгдэг шүү дээ. Тэр хүргэдэг зүйлсүүдээс бид тэр айцаасаа бид яаж ангижрах юм бэ? Би өнөөдөр 7 алхам болцсон яг чи 7 болчихлоо бас. Яг тэгэхээр би өглөө 2-7 ярьсан байхгүй? 14 одоо энэ оройд би 3-7 ярих чинь нийлээд 21. Тэг мэдгүй яагаад чинь 7 биш 7 биш 6-аар нуурчлаа. За ямар дандаа 7 ярьж л дэнэш нэг удаа 6 ярьж л та. Нэгдүгээр эзний амлалтыг сан. Яробоам
харамсалтай нь эзний амлалтыг санаагүй. Түүнд бурхан амласан 11-р бүлгийн 38-р эшлэлийг унших юм бол тэгээд миний чамд тушаасан бүхнийг чи сонсож миний замаар явж миний журам болоод тушаалуудыг миний зарц Давид шиг мөрдөн миний мэлмийн өмнө зөв зүйтэйг үйлдвэл би чамтай хамт байх болно. Би Давидд барьж өгсөн шиг мөнхийн гэрийг чамд босгон өгч Израилийг чамд даатгах гэж хэлсэн. Энэ амлалтыг яагаад мартчихдаг юм бэ? Эзэн ингэж хэлсэн шүү дээ. Энэ амлалтыг Яробоам мартцсан. Сэтгэлд чинь айдас байгаа үед эзэн танд юу гэж хэлж ирснийг санаж байгаа. Таны чимээгүй цагаар таныг Библи уншиж хахад эзэн дотор итгэлийн амьдралаар амьдарч хахад эзний ариун сүнс танарт юу гэж хэлж байсныг үргэлж өөртөө сануулж байгаа. Хэрвээ сануулж ивэл та үүгээрээ айцаа явах гэж чадах. Хэрвээ та эзний үгсийг таны амьдралд хийсэн агуу үйлсийг эргэн дурсаж чадж байгаа юм бол та өвчтөө үедээ айхгүй, та мөнгөгүй болох үедээ айхгүй. Яагвал та мөнгөгүй байдлаас ямар ядуу байдлаас та босч ирсэн гэлээ. Тэгэхэд бурхан таны ямар агуу ивэсэн гэлээ. Өнөөдөр өглөө манай пастор ярьсан шүү дээ. Бид нар 10 хэдэн жилийн өмнө Америкт ирэхдээ өдрийн $100 ажил гэдэг бол бидний тэнгэрийн ундыг атгах гэдэг шиг хөршгөө мөрөөдөл байлаа гэж. Гэтэл өнөөдөр өдрийн $100 ажил гэвэл гэж бодно гэж хэлээ үстэй. Би өөрөө олцсноор ярьсан зүг. Хэмээн ч гэлдээ зүгээр яг би өөрөө ч уран сайхны юу авчихсан. Би өөрөө ч уран сайхан ч юу. Тэгэхээр эзэн танд юу хийжсэн? Тэр өдрүүдэд та яаж болж ирсэн? Тэр өдрийн чинь цалин $100 ч хүрдэггүй байсан. Тэр өдрүүдэд та яаж залбираа, та яаж болж ирсэн? 90-ад оны үед 2000-ад оны үед анх цуглаанд яваад эзэн дотор гал халуун итгэлээр амьдарч явах үедээ манай найралд оны группийнхан сард нэг удаа нөхөрлөх цаг гэдэг байсан. Нөгөө нөхөрлөх цаг нь юу байдаг байсан гэж? Юугаар нөхөрлөдөг байсан гэж? Карантины усанд инвайт хийж найруулад. Тэгээ хэдэн бичэн тавиад хэдэн хатсан борч дундаа тавиад ингээд нөхөрлөөд ингээд амар хаппи нөхөрлж исэн. Одоо бид нар тийм тавиад нөхөрлж чадахгүй шүү дээ. Тэгэхээр ямар үед эзэн миний амьдралд яаж ажиллаа хийгээд өнөөдрийн би болчиход байгаа байлаа гэдгээ бид мартчихсан юм шиг. Тэр үед бид ямар их сэтгэлийн тэнхээтэй байсан, ямар их хэтгэлээр алхаж байсан, ямар их залбирал цаг гаргадаг байснаа бид заримдаа мартчихдаг юм шиг. Хоёрдугаар. Тэгэхээр нэгдүгээр эзэн танд амласан амлалт, эзэн таны амьдрал хийсэн дээр агуу үйлсийг бүх мартаач. Хоёрдугаар. Бурханлаг зөвлөгөөг аваач. Яробоамын хувьд бол бурханлаг зөвлөгөө аваагүй. Үндсэн багц хэсэгдэр эргээд харах юм бол 12-28 дугаар шилбэр ингэж хэлсэн. Хаан зөвлөлдөөд хоёр алтан тугал бүтээлээ зөвлөлдөөд гэж штэ. Ганцаараа шийдэг байна. Өдөртлийн багаараа, пастрын багаараа шийдсэн байж штэ. Үйлчлэлийн багаараа шийдсэн байж штэ. Таарсах зөвлөгч нар болтоо. Юусе бурханлаг зөвлөгөө өгч чадах хүн тэр донд байсангүй. Түн зөвлөгөө дутагдсан. Түн бурханлаг зөвлөгөө дутагдсан. Айгаад байгаа бол, хямраад байгаа бол зөвлөгөө өгч чадах хүн дээр очирч, зурсан залбирагч дээр очирч. Тэгээд зөвлөгөө аваач. Бурханлаг байдлаар сүнслэг тэмцлийг хийгээд танаас 1-2 шат илүү явж байгаа үр жимсээр бэлгсэн туршлагатай, мэдлэгтэй, итгэмжтэй хүмүүстэй уулзаад ярилцаач. Энэ дотор байгаа айцаа хилээж гаргаач. Тэгээд чөлөөлөгдөж залбираад Есүсийн нэрээр тушаагаа зайлуулаач. Гэтэл энэ зөвлөгч нар яаж зөвлөсөн гэж айгаад байна те. Яах вэ? Баг өөрөөс буцаагаад асуусан юм. Харин яах юм бэлээ? Арга байдгүй харин яах вэ? Нөгөө цөл 40 жил Израилийн ард түмэн явж хат Мосег уул руу гараад алга болцсон. Одоо пастор байхгүй те. Хайцын өмнө 40 өдөр байхгүй. Аарон тэр үед нь юу хийлээ хоёр алтан дугуйд бүтээсэн те. Тэр дуршлагыг хэрэгжүүлж байгаа. Муу дуршлагаас хэрэгжүүлж байгаа. Тугал хийх үү гэж нөгөөдөл нь дийх үү? Таас ч болтооч таас. Бүр таасан тоглоод. Тэр зөвлөгөө авч хаач тэр зөвлөгөө өгч хаач тэр. Нөө сохортой газарчлаг хоёулаа нийлээд бүхэн дунна гэж
эзэн Иесус Христийн хэлжсэн үг юу та үнэн бойцаа. Би жаа хэтрүүлэг оруулаад байгаа шүү. Та нар тэр нэг нюансад мэдрээд байгаа бах те. Тэгээд энийгээд байгаа бах. Ордоос тэгэхээр хоёрдугаар зөв хүнээс зөвлөгөө, бурхан дээр хүмүүсээс зөвлөгөө. Тэдэртэй яг хамт залбир, сүнслэг тэмцлийг хий. Тэгээд бид чөлөөлөгддөг. Бид ялан дийлдэг. Ордоос эрх мэдэл, алдар хүнд, эд баялагийг эцэст бурхан л өгдөг шүү дээ. Энийг Яробам бурханд өгсөн шүү дээ. Хинч биш багт нь энэ чадвар, энэ тосолгоо, энэ ойлголт, энэ хөдөлмөрч байдал хинээс ирсэн эцэст. Эзнээс авсан. Эзнээс авсан ивэлээр амжилтанд хүрчгээд одоо амжилтын оргил дээр эзнийг цааш төлөж байгаа. Та байж даа. Та жоо иш овч та одоо. Та жоо илүүдэд байна гэж тэ. Гэтэл энэ оргил дээр хэний хүч гарсан. Хин эцэст энэ хүнийг энэ оргил дээр аваачсан. Тэгээ одоо хингүүгээр энэ оргил дээр тогтож үлдэх гээд байгаа. Эрх мэдэл, эд баялаг, нэр хүнд, алдар нэрийг зөвхөн бурхан өгдөг. Гэтэл энэ итгэж чадаагүй учраас өөрийн арга замаараа энэ байр суурийг хамгаалах гэж оролдож байна. Дөрөвдүгээр бусдад муухай үзүүлэхгүй гэсэн бардамнал. Бусдад муухай үзүүлэхгүй гэсэн хүнхий цуусан. Шазраа. Гэхдээ амар муухай тийм нэг тийм ариун сүнсний эсрэг тийм шазраа. Яг л би энэ яваа гэсэн даа. Би Израилийн хаан байгаа зэрэг Рехобоамын доор би орохгүй даа. Харж байгаа. Яг л Рехобоам бол түүний өрсөлдөгч байсан байхгүй юу? Тэр хоёр насаар адилхан залуучууд байсан. Соломон бол бүр настай байсан. Тийм учраас Рехобоам муу үзүүлмэр байсан. Рехобоам буцаад хаан тусын булаад авчаасаа гэж хүсэхгүй байсан. Түүнээс үнэхээр доошоос явж товчих гээд байсан. Тэгэхээр яаж ингэж Рехобоамоос доош орохгүй л баймаар. Рехобоамаас л доорох биш. Энэ нь түүнийг юм ойгоо үйлдэл хийх төрсөн. Танд өрсөлдөд идэх хин нэг юм байдаг биш үү? Цэцгээ, дулмаа, тунцэг, жаргал, ботоо. Тэрийг бодохоор л ингээл байна биш. Тэр бурхны юу хэлж байгаа юм чи хамаа авахгүй. Тэр хүний нэрийг сонсоход ингээл шазуу татвар ингээл. Яаж ч би энэс доорох биш. Муугаад үзүүлэхгүй юм шиг. Энэ хүнийг чангалаад хурцлаад өнгөлөөд ингээд амар амжилт хүргээд идэг юм шиг хорвоогийнхан ярьдгийн хүний хөгжлийн янз янзын гоё хичээлүүд дээр. Гэхдээ юу гэж энэ амар муухай сүнсний хүлээсэн хүний хийдгэн шүү дээ. Энэ хүн асар эрүүл бос сүнстэй явж идэг. Нэг нөгөө хэлэхэд энд байгаа пасторыг би хэлж байгаа юм биш. Би өөрийгөө оруулаад зөндөө пастор яг юм гэдэг. Яагаад гэвэл хоорондоо өрсөлддөг. Пастор хүний нэг зовлон байна. Би танаас одоо нэг нөгөө өнөөдөр орой сэтгэлээ нээж. Пастор хүний хамгийн их зовоодаг, хамгийн их давталдаг асуудал юу гэж би танаас нэг зэцүү үг хэлээ. Нэг хэл зүг хэлээ. Эмэгтэй хүнээс насан битгий асууж байгаа шүү дээ. Яагаад гэвэл одоо өвөө настай болцсон юм нөгөө эмэгтэй чинь ингээ юу болоод байна шүү дээ, тийм. Эрэгтэй хүнээс цалингийн битгий асуу гэдэг байгаа шүү дээ. Одоо хит атны хэлбэргүй шүү дээ. Адилхан юм шиг ингээд байгаа ингээд юу хандах ингээд адилхан ингээд явж байгаа шүү дээ. Оюутнаас дүнгийн битээ асууж байгаа шүү дээ. Хит асны битээ асууж. Одоо оюутнуудын нэгц дүн ингэж нэг одоо энэ нэг юун дээр цаасан дээр ингэж буулж түүний өмнө ингэж сургуулийн өмнөх дээр самбар монгол дээр ч тавга больс гэж хүний ирэхэд халтж байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас оюутны дүнгийн ингээ хороо цаасан дээр бичээд нэг нэгээр өөр өөртөө өгдөг. Хин хэд авсан одоо мэдэх хэрэг байхгүй ч. Энэ бол хүний эрх гэж. Намайг талантаа авцсан байгаа. Манай ангийнхан мэдмэр хүлээ шүү дээ. За тэгвэл одоо дөрөвт нь миний зохиосон зохиол. Пастор хүнээс цуглааныхын гишүүдийн топ яасан гэж. Яг тэр пасторын амар эмзэг сэдв байдаг байна. Би өөрийн пастрын одоо үйлчлэл хийж байгаа 22 настайдаа цуглаа байгуулсан шүү дээ. Юу бодож байгуулсан одоо бодоод байна. Галзуу байсан юм аа. Пастор галзуу маань хараа ингээс буцахгүй нас дээр явж байгаа цуглаа байгуулаад хомбастер тэр үеиг маань аюул сайн мэд. Пастор тэгэл эзний зүрхсэтгэл байсан тэгэл явсан. Тэр нь би итгэдэг.
Өдөртөгч хүний хувьд энэ өнөөдөр өдөртөгч хүн зөндөө олж сууж байгаа. Таны нэг ангижрах хэвээр сүнслэг сорилт бол бусдад муу үзүүлэхгүй гэсэн. Хий хоосон бардамнал. Ялангуяа ирчүүдэд энэ хүлээс маш их байдаг. Нүдэнд харагдах амжилтыг бид хэд их шүтээд ирэхээр л Европом шиг аяглаад эхэлдэг. Өөрөөр хэлбэл амжилтыг хүрэхийн тулд яагаад ч болчихдог. Одоо энд таны үндэсний хүн мэдхгүй интернетээр Монголын сургуулийг үздэг байх. Монголчууд одоо солонгос дараа аюу үзэж байна. Хятад дараа сүүлийн үед их үзэж байна. Турк дараа сүүлийн үед одоо их үзэж байна. Турк хятад хоёр одоо бодлоготойгоор соёлын тогтолцоо Монгол руу хийгээд одоо дараамаагаа шахаад одоо жоохон мөнгө өгөөд манай дараамыг та нар үндэсний телевизүүд дээр гаргах гэдэг одоо ингээд маш их үзэж байна. Ерөөсөө нэг л юм хардаг. Тэр нэг том босс байдаг. Тэгэхээр боссын эхнэр байдаг. Тэгээд эхнэр нэг хүүхэдтэй байдаг. Нөгөө хүүхдээ нөгөө боссын үн залгуус болгочихгүй. Тэгээд нөгөө олон эхнэрүүдийн олон хүүхдүүдийн хоорондын тэмцэл гарч байгаа шүү дээ. Тэгээд нэг худлаа юм яриад нөгөө хүн үнийн юм яриад ингээд тэмцэл ингээд мөргөлдөө ингэж хийгээл. Тэгээд ерөөсөө амжилт. Ерөөсөө амжилтыг шүтцэн гарав. Тэр энэ өөрөө бидрийг заримдаа сатаны бузар муу одоо хүлээсэнд оруулдаг юм аа. Энийг бид нар бодож авах хэрэгтэй юм байна гэж. За 6 дугаар түнээс бид Яробамын энэ сүнсний асуудлыг даван туулахын тулд за Яробам синдром гэж хэлж байгаа. Яробам синдромыг бид даван туулахын тулд бид богино хугацаанд гарах үр дүнд төвлөрөхөөс илүү урт хугацаанд гарах үр дүнд төвлөрөх нь чухал гэдэг. Урт хугацаанд Юда ялсан шүү. Урт хугацаанд Юда ялсан. Юда ус ялсан. Харин урт хугацаанд Израиль ялагдсан байна. Юуны чанар чансаг зөвхөн өнөөдрөд битээ шүүж байна. Хүний өнөөдөр ямар байгаагаар нь битгий дүгнжээ. Тэр хүн маргааш, тэр хүн нөгөөдөр 5 жилийн дараа тэр хүн яаж өсөв, яаж эзний нэрийг алдашуулаад явахыг та бид хэлж мэдэхгүй шүү дээ. Өнөөдөр өөрийгөө өнөөдөр байгаагаар нь битгий дүгнжээ. Өнөөдөр бүтлгүүцнээр өөрийгөө битгий тодорхойлж маргааш гэдэг өдөр байгаа. Нөгөөдөр гэдэг өдөр байгаа. Бид энэ амьдралынхаа туршид эзэнд үйлчилж байгаа. Жинхэнэ хөдлөшгүй үр дүн гэдэг бол жинхэнэ сайн үр жимс гэдэг бол хүний яг амьдралаас яг натуралаар төрн гардаг. Урт хугацаанд төрн гардаг. Харин хиймэл аргаар нөгөө бордооны аргаар хийсэн махбал хүний биеийн гений өөрчлөлтөд нэг сайн болдог. Бид нар заримдаа амжилтын төлөө яг мэж хөөцөлдөг. Тэгээд бидний эцэст нь өөрсдөө бид хаалдаг. Яг яараа биш. Тэгээд бид нөгөө драмануудыг яах гэж бид өнөөдөр драмануудыг ярьж өгөхлөөр тэр драмууд тэр тийм гардаг байхгүй даа. Нөгөө боссууд ингээд дооч хатныхаа залуучууд дандаа үүрэг өгөхдөө ямар ч хамаагүй аргаар чи юмыг бүтээдэг. Дандаа тийм юм гарч байгаа. Ямар ч хамаагүй аргаар гэж. Энэ зорилгод хүр гэж хэлж байгаа. Тэгэхээр юусаа зорилго нь зөв боловч арган дандаа гоо. Хүчрхийлсэн, хуурам ихэлсэн, буруу арга замаар хийдэг. Харин Бурхны хүмүүс бид нар аливаа зүйлийг зөв аргаар хийх учиртай. Хэрвээ та юу ч хийсэн эзний нэрийг алдаршуулъя гэж хүсэж байгаа бол Яробамын синдромоос ангилж. За